За би яагаад сошиал медиа дээр идэвхтэй байхаар шийдсэн бэ гэхээр за 2026 онд тийм ээ бүр эхний өдрөөс нь эхлээд өөртөө үнэнч байж тийм ээ өөртөө өгсөн амлалтаа биелүүлэхийн тулд за сошиал медиа руу одоо зоригтойгоор ороод байгаамаа. За яагаад заавал сошиал медиа руу зоригтой орсноороо би өөртөө итгэлтэй байх юм те. За миний бодлоор бол би яг 2020 оноос хойш бол өөрийгөө хөгжүүлэх тийм ээ хувь хүний хөгжлийн одоо сургалтуудыг бас тодорхой хэмжээгээр тийм ээ их бага хэмжээгээр авсан байдгийг. За тэгээ яг одоо тууштайгаар үнэхээр би одоо сансандаа хүртэл өөрийнхөө шинэ хувилбарыг бий болгож чадсан уу гэвэл одоо өнөөдөр бол бас үгүй байна. Сэтгэл дундуур байна. За тийм учраас одоо хэдий болтол ийм явах вэ тийм ээ. Хэдий болтол одоо энэ сэтгэл дундуур ингээ хий гэснээ хийж бүтээж чадахгүй ингээд өөртөө үнэнч байж чадахгүй өдийг хүртэл ингээд явмааргүй байсан учраас бүр яг шинэ он энэ 2026 он тийм ээ энэ гайхалтай жилийг бүр эхний өдрөөс нь эхлээд идэвхтэй байхаар шийдсэн байгаа. За мэдээж хэрэг хувь хүний хөгжил тийм ээ хувь хүндээ хөгжих, хувь хүн өөрөө хөгжиж байж одоо цаашдын одоо хүсэл мөрөөдлөө биелүүлэх бүрэн боломж байгаа. За тэгэхээр мэдээж хэрэг 2026 онд тийм ээ гоё болохыг хүссэн бүсгүйчүүдийг гоё болгоно, дэмжин, тослон тийм ээ. За мөн өөрөө давхар маш их сурах зүйл байгаа. Маш ихээр одоо өөрийгөө хөгжүүлэх юм маш их том аялал бол намайг хүлээж байгаа. За дээр нь би дижитал маркетингийн сургалтыг авсан байгаа. За дижитал маркетингийн сургалтаа одоо бүр яг цоо шинээр нь эхнээс нь одоо ингээд яг 2026 оноос эхлээд ингээд хийгээд хөгжөөд энэ болгоныг та бүхэнтэйгээ одоо хуваалцаад явахыг одоо хүссэн учраас би сошиал медиа руу зоригтойгоор орж байгаа юм аа. За тэгээ мэдээж яг хамгийн гол юм юу вэ гэхээр мэдээж би ганцаараа ингээд хөгжөөд явах тийм ээ явахаасаа илүүтэйгээр одоо та бүгдтэйгээ хамтдаа ингээд аяллаа хуваалцаад явах юм бол мэдээж хэрэг өөртөө илүү одоо үнэнч байж илүү одоо бүтээлтэй байж чаднаа гэж үзсэн байгаа. Тэгэхээр та бүхэн маань мөн надтай хамт одоо шинэ оноо тийм ээ шинэ оны эхний өдрөөсөө эхлээд тийм ээ өөрийнхөө тэр хамгийн гоё өөртөө таалагдсан хувилбарыг бий болгохоор хамтдаа эхлээрэй гэж уриалмаар байна.